Genau. Худгаамун уу? Хүн бэ? За ам байгаа биеийг тааруу бай. Ха? Чи нэг инж уулцсан дээр байхаа. Зас би нэг жоох ажил ихтэй байгаа да. Чахан байжгаа дэргээ залхах уу? Юу гэдэг юм чи? Таны хордон гарах. Таанаас ирчих хэний хөөгд нь аа? Яс олоогд байгаа юм чи. Хордон таны гарах. Оо. Чаа. Аа. Түнтүдэ. Тука! Хатлангаа явах юм байна. Хатлангаа би. Ямар тухчих биш. Чих нэртэй юу? Хахгүй. Тан тайртан хүн байгаа юу? Хахгүй. Чи тэрэндээгээ суух уу?